За солодотор гишүүний тавьж байгаа саналыг бас бид анхаарч үздэг. Анх анх хэлцүүлэг эхэлж байхад бид энэ асуудлыг байнгын орон дээр ярьсан. За үүнд бол ямар тайлбар хийж байгааг үл тухайн хөнгөл тэтгэлэг захиалтык Монгол улсын засгийн газраас шуран батлаад гаргадаг. Тэгэхээр энэ бичил бизнес эр эрхлэх энэ хүрээнд хамрагдах бүх төрлийн хөнгөлтүүдийг захиалтанд оруулад бид э, бичил бизнесийг энэ захиалтнаас гадна үлдээхгүйгээр хамрууллаад явах бүрэн болцоо байгаа.